За, би та нарт статистик харуулнаа. Малинтай 2016 он 75 сая толгой байсан. Тэр үед 2016 он 80 мянган тонн мах экспортлжсэн байна. Гэтэл өнөөдөр 2022 онд малын тоо 91 сая толгой болсон. Гэтэл өнөөдрийн байдлаар 30,000 тонн мах экспортлж байна. Энэ юунаас болж байгаа юм гэхээр хүн цуртаас болж байгаа. Тийм учраас их хурлаар ажлын хэсэг гараад АВБ-ээр гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч байгаа. Хэд хэдэн яамдын сайттай уулж, элчин сайдын яамдын одоо тэргүүнүүдтэй уулзах шиг байлаа. Ажил хийж байгаа зөв. Тэгвэл өчтөр над дээр ирээд танаа махны олбоочин одоо бидний энэ ажил дээр ер нь дэмжиж ажиллаж байгаа мó гэж асууж байлаа. Тэгтэр би хэлсэн. Манай ямар байр суурьтай байгаа гэхээр манай махны олбооны гишүүн компаниуд Монгол ардын нам 70 ороосоо л гэж бодож байгаа л хэлсэн. Өөрөөр хэлбэл тэдний бизнесийг 80,000 тонн байлгаж хагаад өнөөдөр 30,000 тонн болтол багасгах нь гэдэг бол энэ бол авилгал хүн суртал хэл ахуулын энэ одоо бүх зүйл энэ одоо салбар дээр байна гэсэн үг. За код гэдэг юм яг биш үү? 2009 онд энэ хуулинд орсноос хойш огт хинч хэрэглэгдэхгүй байж байгаа 2018 онд улаадгүй улаан сайд гарч ирээд хэрэгжсэн. Тэгээ энгийн сая одоо болорч улаан сайд тэр богийн махнуудыг гаргаад ингэсэн байлээ. Одоо өхөр үлдсэн байгаа. Тэгээ өхөрөн дээр чинь ямар авилгал явж байгаа нэгтэр 1 кг тутам 754-ний авилгал яваад байна шүү дээ тэнд дотор чинь. Өөрөөр хэлбэл ковод авсан компанидэр нөгөө ководгүй компани маха гаргахтаар нэг үхэр дээр энэ малчны хотны гас гарж байгаа нэг үхэр дээр 120,000 төгрөний авилгал яваад байна шүү дээ. Тэр авилгалын мөнгө чинь малчны карманд орох ёстой байтал тэр одоо авилгалаар дамжаад тэр хүмүүсийн нэр дээр чи очоод байна шүү дээ. Энэгээ болилтоо. 3 сая толгой үхэртэй байж хат ковод тавьж болох байсан. Одоо 6 сая болцсон байж шүү дээ. Тэгээ энэ экспорт одоо энэ 100,000 төгрөхийн тулд 5 сая бог 2 сая 500,000 ямаа 2 сая 500,000 хонь дээрээс нэг 50,000 үхэр гаргахад 100,000 тонн болох байхгүй да. Тэгээ энэ экспортоогоо дэмжих талаар ажилла да. Хятад руу бүр амар. Нэг контейнер мах гаргахад 25 тонн мах гаргахад 50 сая төгрөний авилгал өгч шүү дээ. Энэ ковод муутай ч холбоотойгоор. Ингэхдээ чи яаж энэ малчд сайхан амьдрах юм бэ? 2,000 төгрөг гэдэг чинь тэр төлгөн дээр одоо нэг 18 кг-тай төлөг байлаа гэхэд чинь 36,000 төгрөг авилгалт нь яваад алга болж шүү дээ. Ийм юмнуудаа бүгдийг одоо сайжруулах тийм зайлшгүй шаардлага байна. Тэгээ сая намайг Солонгос явах хооронд амьд мал гаргаж үзчихлээ. Тэгээ яас гэж чи 30,000 мал гаргасан, дарга нарын мал гаргасан, тарган мал гаргасан байлаа шүү дээ. Тэгээ тэр нь мэд сайхантай холбоотой юм шиг байна. Тэгээ ядарсан муусаа турнко малчтын мал махыг яагаад гаргахгүй, малыг яагаад гаргахгүй байна. Тэгээ өнгөрсөн энэ жилийн одоо би одоо хийх ажлуудад чи хэлж үгүй. Энэ Монгол банкны энэ жилийн хөтөлбөр дээр 200 тэрбум төгрөгийг экспортон зориулж махны компаниудад санхүүгийн зээл олгоно. Үндэсний махны компаниуд санхүүгийн зээл олгоно гэсэн заалт орсон байгаа. Тэр огт хэрэгжихгүй байгаа. Тэгээ би өнгөрсөн жил тэрнийг одоо махны компаниуд авч тэр экспортын дэмжих санхүүгийн эх үүсвэрийн дэмжих тэр ажлыг хийхгүй бол энэ махны компаниуд чинь зээл байхгүй, банк руу зээл гарахгүй, мөнгө байхгүй байгаа даа. Тэр ажлыг одоо яаралтай нэгдүгээрт хөдөөж хөө юм хийх хэрэгтэй байна. Хоёрдугаарт нөөцийн маха болоо. Өнгөрсөн жил би зөндөө хэлсэн. Махны холбооны тэргүүний хувьд хэлж байна. Нөөцийн мах энэ жил энэ хавар гарах хэрэггүй гэдээ өнгөрсөн жил хэлсэн. Энэ хавар гарсан. Зүйлдэ та нар энэ нөөцийн маха төрийн албаа агш шахаа үсттэй. Тэгээ энэ жил 130 тэрбум төгрөг тавьчихсан. Тэгээ энэ маха энэ мөнгөө бүгдийг юу л оруул л да. Иргэчд ийм 91 сая толгой малтай болцсон байж хат махны үн буур штэ. Дөнгөж 5 сая тонны гаргахад одоо дөнгөж 30,000 тонн гаргацсан явж байгаа энэ гүйсгэр дээр чи энэ малын үн чинь унаад дээрэс нь махны үн хямдрах байхгүй да. Тэгэхээр нөөцийн иргэчлийн нөөцийн махан дээр тавьсан тэр мөнгийг бүгдийг энэ жил маш яралтай аж ахуй нэгжд өгөөд аж ахуй нэгжийг тэр экспортын чиглэл рүү хандуулах тэр ажлын зохион байгуулалт хийх хэрэгтэй байна. Иргэчл нөөцийн мах хийх ямар шаардлага байхгүй. Би дахиад хэлье. Тэгээ дөрөвдүгürt нь бас нэг баруун аймгаар орж иж байгаа өвс тэжээлийг